Пүрэв гаригийн орой минь төргөө үзэгчтэй пүрэв суран байна. Мэдээлэлтэй багаараа оройн дор бэлтгэн өргөдөг Craft News эхэлж байна. Өнөөдрийн онцлог сэдэв бол toxic найзууд. Ер нь тэгээд хүнд ямар ч асуудал гарсан, сайн ч зүйл тохиолдсон, муу ч зүйл тохиолдсон хамгийн түрүүнд хуваалцдаг хүн бол найз шүү дээ. Тэгээд зарим тохиолдолд найзуудын хооронд токсик харилцаа үүсдэг. Тэгээд өнөөдөр бүгдээрээ энэ сэдвийн дагуу дэлгэрэнгүй ярилцлаа. Тэгээд хамгийн түрүүнд токсик найзуудын тухай кейсийг сонсцгоо. За чи токсик найзтай байж үзсэн үү? Байж үзсэн. Тэгээ одоо бол байхгүй. Тийм. Арилжаа болдоосгоо. Би ч гэсэн байсан. Угаасаа хүн болгонд л ядаж нэг байсан байх гэж тохиолддог бах тий. За би өнөөдөр 5 жишээ уншиж өгөн токсик найзтай холбоотой. Тэгээд эхний жишээг нь уншия. За бид үнэхээр сайн найзууд байсан. Гэтэ тэр хизээч миний өмнөөс баярлаж байгаагүй. Надад ямар нэг сайхан зүйл тохиолдоод түүнд хэлэхэд миний өмнөөс баярлахын оронд өөрийнх нь амьдралд минийх шиг сайхан зүйл тохиолдсонгүй гэж гомдолдог байсан. Би нэг удаа золбож хүүхдээ алдсан. Энэ тухайгаа сэтгэл хөдлөлөө дарж байгаад аль болох хуйлахгүй хичээ найзтай хэлсэн чинь чамайг жиргэнсэн болоогүйд бурхандаа талархъя. Чамайг хүүхдтэй болсон бол би уйлах байлаа гэж хэлсэн. Тэгэхээр тэр биш би жиргэнсэн болоод хүүхдээ төрүүлсэн бол тэр уурлах байсан байгаа юм. Тэгээд л цаашид найзалж чадахгүй юм байна гэж хэлсэн дээ. Яси юу юм те. Гомдмаар юм. Тимтэй. Яг атаархуу найзын шинэ та. За хоёрт нь болохоор бид коллежээс хойш найзлсан. Гэтэл нэг өдөр тэр нүцгэн зураг явуулаад намайг нөхөртөө үзүүлдэ гэсэн. Манай нөхрийн бодол шүүмжийг сонсохыг хүссэн юм байх үү? Юу ч юм бэ? Болцож байгаа залуудаа аль зураг явуулахаа одоо ингэ сонгохын тулд нөхрөөр минь зураг сонгуулах гэж байсан гэж тайлбарласан байгаа. Тэгээд л найзаагаа бүх юмараа блок хийсэн дээ. Юу ч юм хортой. За гуравт нь шинэ хотод нүүж ирээд нэг охинтой танилцаж маш хурдан дотносон. Одоо бодоход бит хоёрын дунд маш их токсик харилцаа байжээ. Нэг удаа хоёр эрэгтэй найзтайгаа хамт аялалд явхаар намайг дуудсан юм. Аялын төгсгөлд тэр гурав дундаа групп чаттай. Тэр групп чатаараа намайг шоолж миний ярьсан хэлсэн бүхнийг хоорондоо ярьж доромжилдог байсныг нь олж мэдсэн. Йоо аим муухай газтэй. Тэгээ яаж мэдсэн гэхээр буцах замдаа метронд явж байгаад хажууд сууж байсан найзынхын чатнаас харчихсан юм. За зүгээр дээ 30 минутын дараа тэрнээс саллаа гэсэн байсан. Энэ явдлаас хойш 5 жил өнгөрсөн ч одоо ч муухай санагддаг хэвээрээ. Амар муухай. За дөрөвт нь за би бүх төлбөрийг төлдөг байсан. Энэ нь ч хэвийн зүйл шиг болсон байсан гэхүү дээ. Бид хамтдаа анх удаа фестивалд явсан. Тэр үед би 16-тай, манай найз 18-тай байсан. Тасалбар хоол зэрэгтэй зарцуулах гэж би 2 цагийн ажил зэрэг хийдэг байсан. Анхныхаа фестивалд зориулж өөрийнхөө мөнгөөр мерч футболк авахыг хүссэн чинь найз минь намайг хэрэггүй юмд мөнгө өргөх гэлээгээд миний төрөвчийг хураагаад авчихсан. Өөрхөн төрөвч. Буцалтаа найз маань нэг найзтайгаа нийлээд намайг 2 өдрийн тойрон аялалд авч явсан. Гэтэл намайг зочны өрөөнд үлдээгээд өөртөө миний мөнгөөр хар тамхи хэрэглэж хоол захиалж идсэн. Энэ нөхөрлөлд маш их мөнгө зарцуулсан. Гэхдээ буруу хүнтэй нөхөрлснөөс ганцаараа байсан дээр гэдгийг ойлгож авсан да. Наажин болоо үнэхээр үнэн шүү дээ. Ядчихал юм ямар тайван тийм. За хамгийн сүүлийн жишээ. За тэр надад үнэхээр сайн ханддаг байсан болохоор би сайн найзаа л гэж боддог байсан. Гэтэл миний ардуур худлаа цуу яриад хараадаг байсан юм билээ. Хамт ажилладаг хүмүүстэйгээ миний жинг ярьж дог тахуу хийсэн бичлэгийг нь үзтлээ түүнийг тийм хүн гэж бодоогүй. Бүр намайг дэлхийн бөмбөрцөг шиг бүдүүн гэж хэлээд над дээр 7 твийг байршлаар нь наамаар байна гэж хэлсэн байсан. За ийм амар юм токсик найзын юм маш олон шинжүүд байд юм байна. Тэгээд би зүгээр 5 түүхэл ярьлаа. Тэгсэн ингээд сонссон ч бүр мангар амар юм тийм. Гэхдээ дийлэнхийн л баг ингээд найздаа дургу. Тийм ер нь яагаад найз гэдэг юм бол. Тийм токсик зангарчаал ягаал ингээд дагаал яваад идэм бол. Дагалдаал яваад идэм бол. Дургу гэж гэж. Тийм. За мэдгүй. Токсик найзаас гэхдээ салсан дээр шүү манайхаа. Тэгээ ер нь намайг ч бол ингээд кейс олохтой мэрэгчлээ дөө. Янз янз гой ч юу аах вэ? Үнэхээр токсик кейсүүд үү? Үнэхээр гайхмаар кейсүүд олж ярьдагт баярлаа. Зүгээрээ. За ингээд янз бүрийн кейсүүд сонслоо. Хүмүүс чинь яасан амар байдیں۔ Гэж бодох шиг. Тэгээд хэрвээ та өөрөө токсик найз юм биш үү? Таны найзууд хэрвээ токсик байгаад байгаа юм биш үү? Тэгвэл ингээд токсик найзууд ямар шинж чанар гаргадیں۔ Тэ ямар ааш зан гаргадیں۔ Энэ тухай бүгдээрээ мэдэж авахыг хичээцгээе. Юу бэ да?
нөө токсик одоо найзын бүр яагаад ч нууж чаддгүй ингээд 6 шинж чанар байдаг гинэ. Хэдүүлээ нөгөө өмнөх токсик цувралуудаараа ингээд токсик аав ээж, токсик хүмүүсийн талаар ингээд ярьжсэн шүү дээ. Яг тэр ерөнхий шинж тэмдэг бол байна. Гэхдээ яг токсик найз одоо нөхдийн асуудал дээр гардаг ингээд асуудлыг энэ YOLO имэн дээр нэг нийтлэл гаргасан байхгүй. За нэгдүгээр шинж тэмдэг нь болохоор нэг нь л сэтгэл гаргадаг. Одоо хоёр найз байлаа гэж бодоход нэг нь сэтгэл гаргаад за тэгэл яг хэрэгтэй үедээ очиод найз дээр очиод тусламж авчдаг. Тэгээ яг нөгөө хүнд нь ингээд өөрөө хэрэг болсон үедээ алга болчдөг гэж байгаа байхгүй. Тэгээ ер нь бол нэг өнчин хайр мэт ингээд харилцаа болсон байдаг гинэ. За ер нь бол нөгөө нэг найзуудын харилцаанд ч хайр сэтгэлийн харилцаанд ч тэр ингээд аль аль нь ингээд хэдийгээр нэгнээсээ тусламж авах үедээ авч авахгүй үедээ авахгүй байх ч гэсэн аль аль нь нэг тийм сэтгэл гаргах хэрэгтэй байдаг юм л да. Тэгээ тийм сэтгэлийг ерөөсөө гаргадаг зөвхөн өөрөө л аваад идэг. Өгөө аваатай гэсэн үг шүү дээ. Тийм өгөө аваатай юм байхгүй болно гэсэн. Нэг нь ингээд хамаг юм гаргаад нөгөөх нь байхгүй байна л гэсэн. За хоёрдугаар болохоор хил хязгаар рыг давдаг. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө хүмүүсийн одоо ямар ч харилцаанд ингээд давж болохгүй хэл хязгаар гэж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл одоо яг тэрийг нь ингээд давдаг гэж байгаа хгүй. Даваад үл тоомсорлол хүндлэхгүй ер нь л хүндлэхгүй ингээд гэсэн үг. Жишээлбэл одоо ингээд аавтайгаа жоох асуудалтай ч юм аав нь асарсан байлаагруудын найз. Гэтэл аавынхын талаар жоок хийгээл орж ирдэг ч юм уу. Иймэрхүү тийм үл хүндгсэн тийм шинж тэмдгийг гаргадаг гинэ. За 3 дугаар шинж тэмдэг нь болохоор зөвхөн өөрөө анхаарлын төвд байдаг. Зөвхөн тэдний тухай л ингээд ярьдаг. Очоод найстаа очоод би ингэсэн штэ, би ингэсэн штэ гэл анхаарлын төвд байхыг хүсээд тэрийгэ ярьдаг гэж байгаа. Тэгэл ер нь би ийм ондог юм чинь гэл. Ингээл харилцаандаа ингээл өөрийгөө л югаал чи муу би илүү чи угаасаа ийм юм да муу штэ гэдэг ч юм уу тийм ааш гаргадаг юм байна. За тэгээд 4 дахь шинж тэмдэг нь болохоор яг л галзуу уулган дээр байгаа юм шиг гэхдээ тэр токсик биш эрүүл хүн нь болохоор ер нь ёроолтод байгаа юм шиг мэдрэмж авдаг гинэ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр яг галзуулган дээр ингээд тэр хоёр хүн ингээд суудсан байна гэж бодох юм бол тэр хүн дээр нь аран юу хүн нь яг тэр эрүүл харилцааг ингээд эрхэмлэх гээд байгаа хүн нь ер нь доор нь байж гин гэж ойлгож байна. Тэгэл ер нь бүх юмд л ингээд яг тэр эрүүл харилцаатай хүнийх нь ингээл буруу юм шиг те токсик найз нь үргэж нөгөөдхөө ингээл буруутгаал байдаг юм байна. За нэг юм зэ. За 5 дахь шинж тэмдэг нь болохоор одоо яг өдрийн тэмдэглэл хөтлөж байгаа юм шиг найзтайгаа харьцдаг. Ингээл өглөөнөөс хойш орой болтол ингээл болсон бүх юмаа яриалаа нөгөө хүний эргүүлж хийжээс сонсохгүй харин тэр найз нь тэрийн токсик хүний хувьд бол зүгээр сонсдог л хүн. Тэгэл ингээл тэр хүн ингээл яриад хамаг стресс ингээл гаргаал өгөөл өгдөг жаахгүй. Нэг юм хэрэглэгдэхүүн шиг ашиглаад зэгтээ өөрийнхөө зовлон болж юм хөрсөн юм яриад тий. Тэгээ ер нь бол ингээл айгүй хэцүү сонсогч байгаа тийм. Бүр ингээд тэгээд яг зарим шинж тэмдэг нь надад ингээд илрээд байгаа болохоор би айгаад байна. Яана. Би өөрөө ярьдаг байхгүй юу? Ярьдаг болохоор ингээд би өөрөө токсик юм шиг мэдрэж надад жоохон төрөөд байгаа. За ингээд 6 дахь шинж тэмдэг нь юу вэ гэхээр өөрийнхөө бурууг ингээд ерөөсөө хүлээж чаддаггүй нэ. Үгүй миний зөв гэл. Тэгэл өөрийнхөө бурууг хүлээж чадахгүй өөрийнхоороо зүтгэл үргэлж ингээд нөгөө хүнээ буруутгаал таны буруу хийдгүү нэ штэ. Ерөөсөө боол хийхгүй тэгэл байдаг гинэ. Тэгээд энэ бүхнээс одоо холдох ч юм уу те шийдэл нь юу байдаг вэ гэхээр найзуудаасаа нэг бол холбоогоо таслаад холбоод бүр алуулах нэг бол эсвэл ярилцаад үзэх гэсэн ийм шийдэл байдаг юм байна. Яа, nice гэхгүй. Гэтэ надад ч угаасаа би нөгөө түрүү эхлэл хэлжээс ах бангийн нэг токсик найзтай байсан гэд. Тэр найз маань бас наад зангууд ч юм бол дийлэн хитэн гаргаж ирсэн юм шиг санагдаж байна. Тэгээд таад бас ингээ нэгийг бодож хоёрыг тунгаагаарэ гэж хэлье. За ингээ сарвалгч байна нилээн ойлгомжтой шинж чанаруудыг тайлбарлаж өглөө. Тэгээд ер нь бол ингээд найзуудын харилцаа сэтгэл түгшээсэн онцгой тий ингээд тугуй байдалд оруулаад ингээд стресстүүлээд байвал энэ ингээд хортой харилцаа байж магадгүй юм биш үү. Тэгээд сэтгэл зүйч маань бас токсик найзуудын тухай юу гэж тайлбарлах нь бүгдээрээ энэ тухай сонсоцгоо. Токсик найз гэж яг хэнийг хэлээд байна? Яг тэр нөхөрлөх явцдаа тухайн хүний токсик байгааг юу нь яаж мэдэх юм? Үнэхээр одоо хортойг нь бид нэр хүлээн зөвшөөрөөд явж байгаа хэд хэдэн үйлүүд байгаа. Тэр нь бол эрсдэл зан үйлүүд буюу арх тамхи хэрэглэх, масруулах бодисын хэрэглээ. Энэ бол шууд хүний бие физиологийн эрүүл мэнд болон сэтгэл зүйн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлтийг нь бол маш олон дахин давтагдсан судалгааны үр дүнүүдээр болдог юм мэдэж байгаа. Ялангуяа тамхины хэрэглээ гэдэг бол хүнд төвшөндөө хорт хавдрын одоо шалтгаан болдгийг бид нэр бас судалгаагаар мэдж байгаа. Гэтэл энийг
хин нэгэн мэдээд байтал түүнийг нь одоо үгүй наадах чинь үнэн биш штэ, баримттай биш штэ. Аль эсвэл за яавал гэжтэйгээ шахаад тамхи татуулах гад байвал үнийг одоо бид нар хортой гэж хэлхээс өөр яах вэ гэж. Өөрөөр бол өөр нэг тохиолдол нь бол магадгүй сургуулийн орчин нэгнийгээ дээрлэх, найзууд нэгнийгээ зодож аль эсвэл танхаарах эдгээр үйл явдал. Энэ дээрлэхэлтээс улбаалan хүүхдийн сэтгэл зүйд хүнд түвшний асуудлууд үүсдгийг бол бид мэдж байгаа. Хүн өөрийнхөө мэдрэмжийн хувьд, эрх чөлөөтэй байдлын хувьд, шийдвэр гаргалтын хувьд бүгд бие даасан хүнээс хараат бус өөрийн эрх ашиг, эргэн тойрныхоо эрх ашиг аль эсвэл аз жаргалтай байдал чиглүүлсэн тэр шийдвэрийг гаргаж тэр эрх дураараа байхад л илүү одоо дуртай байдаг байх гэж ерөнхийлж үзээд энэнд юу саад болт юм бэ гэдээ аваад үзэх юм бол хит их ятгах үнэмшүүлээд байгаа тийм аль эсвэл хуурам эхлээд байгаа аль эсвэл байнгын шүүмжлээд байгаа харилцаанууд их төвхтэй хүн санагддаг. Сэтгэл зүйн хувьд нэг ингээд хүнд төвөг болохгүй те одоо хүнийг одоо иргэшээхгүй ч гэдэм үү те өөрөө ч мэдгүй зарим хүмүүсээс иргэшээчээд байдаг тал байх нь шүү дээ. Тэгмүүд тэрнийг одоо таньж мэдээж ингэж төлөвшөж хүнд төвөг болохгүй тэгээд өөрөө бас ингээ хохироод авахгүй шиг тэгэж ер нь төлөвшөх үйл явц ер нь хэдийн насанд гэх юм уу бүрдэж бий болтын яг ямар тохиолдолд яг ингэж бүрэн төлөвшөх. Одоо жишээлбэл би өөрөө ингээд хортой харилцаа үүсгдэг тийм хүн байлаа гэхэд яавал би ингээд төлөвшөх ёстой юм бол за нэгдүгээр ингээд хүлээн зөвшөөрч юм байна. За тэгээ яг яах вэ гэдэг. Өөрөө төлөвшөх гэдэг үг өөрөө төлөвшүүлнэ сургана гэдэг үгнүүд өөрсдөө их асуудалтай үгнүүд. Яа тэгэхээр хин нэг аль эсвэл өөрийгөө төлөвшүүлнэ гэж байх. Яг төлөвшүүлээ дуусчдаг юм байхгүй. Байнгын л одоо суралцсаар л байх үйл явц тийм. Тэр суралцж байгаа нь бид нар юу суралцаад байгаа юм бэ гэхээр тухайн цаг мөчид шинжлэх ухаан боловсрал улс соёлын төвшөндөө юуг одоо ашигтай зөв гэж чиглүүлж байгаад л хүн үргэлж суралцаж явж байгаа тийм. Тэрнээс биш өөрөө хүссэн юмыг сураад хүссэн юмаа сурчаад бусдыг түүндээ байлгах гэдэг юм бол энэ бол суралцаад байгаа зүйл юм уу үгүй юм уу гэдэг гэсэн асуудал гарч байна. Тэгэхээр энэ төлөвшөх суралцах гэдэг маань яг тийм үед хүн төлөвшдөг суралцдаг гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ бид нар нас биед хүрсэн хүнээс магадгүй 18 нас өнгөрч давсан хүнээс юу хүлээдэг вэ? Нийгмээр юу хүлээдэг вэ гэдгийг бодоод үзэх юм бол нэгдүгürt бие даан шийдвэр гаргах чадвар гэж хүлээдэг тийм. Бие даан гаргасан шийдвэртээ хариуцлага хүлээх чадварыг хүлээдэг. Аль эсвэл мөн аль эсвэл биш мөн одоо амьдрал тохиолдох хүн хэцүү даавнууд түгээмэл тохиолддог асуудлууд маш олон байна. Магадгүй эргэн тойрны хүмүүс байхгүй болох аль эсвэл санхүүгийн хүндрэл бэрхшээл тохиолдох гих мэтчлийн зүйлүүдийг ч гэсэндээ төсөв төвчээртэйгээр мөн уян хатан хин нэгэн болон өөртөө хэд хүндрэл учруулж асуудал үүсгэхээр даван туулах чадвар. Өөрөөр бол англиар үнийг resilience гэж нэрлэдэг. Сэтгэл хөдлөлийн хувьд өөрийгөө зөв илэрхийлэх, бусдыг танин мэдэх чадварыг бас бид хүлээдэг. Магадгүй ажлын байран дээр гарч ирчихэд хүнтэй харилцаж ойлголцож чадахгүй уурлаг гараа явчихж байгаа хүнтэй хэн харилцаж ажиллахыг хүсэхгүй тийм. Аль эсвэл хин нэгэн дургу байгаа илэрхийлээд байхад түүнийг хүчээр одоо хийлэх гэж дайрж байгаа хүнтэй ч гэсэндээ бид нар олонхороо магадгүй нийтээр ажиллах хүсдэггүй байх тохиолдол байдаг баг. Тэр мэтчлийн чадваруудыг тавих баг. Тэгэхээр тэдгээр чадваруудыг хин заах юм бэ гэвэл бид нэр соёлоосоо, сургуулиасаа, гэр бүлээсээ суралцдаг. Бас нэгнээсээ, найзууд өөрсдөө хоорондоос нэгнээс тэгжил хариулах юм болоо. Тэгэхээр насан туршдаа л ер нь сурах нь чухал юм байна. Тийм, бид нэр юу сурах вэ гэдэг маань тухайн нөхцөл байдал, орчин цагийн шинжлэх ухааны ололт, мэдлэг, юуг үнэн зөв, юуг баттай, юуг сайн гэж үзэж байгаа тулгуурлан үргэлж өөрчлөгдөх. Орчин тойрон одоо нийгмээсээ За ингээд сэтгэл судлаач маань ч гэсэн нэлээд дэлгэрэнгүй сайхан тайлбарлалаа, ярьлаа. Тэгээд ч гэсэн нэлээд боцсон баха гэж бодож байна. Тэгээд түрүүн саруулагч хэлсэн ч гэсэн, намайг хэлсэн ч гэсэн ингээд кейсүүдийг, шин чанаруудыг сонсоод тахад нэг кино санаанд орлоо л доо. Тэр нөгөө нэг Marry My Husband гэдэг кино. Тэн дээр бүр ингээд токсик найзыг бүр ингээд яг детальчлаад ингээд харуулсан байсан. Тэгээд тэр киноны төгсгөл дээр ч гэсэн токсик найз ингээд эцэст төгсгөлд нь ямар байдалд хүргэдэг вэ гэдгийг ингээд киноор дэмжлээд харуулсан юм шиг санагдлаа. Тэгээ хичнээн найзууд ч гэсэн ямар ч хүнд ингээд хувийн орон зай хэрэгтэй, хэмжээ хязгаар хэрэгтэй те. Тэгээд ингээд нэгнийгээ хүндлэх хэрэгтэй юм болов уу гэж бодлоо. Ингээд өнөөдрийн токсик найз сэдвээ өндөрлүүлж байна.
За өргөжлөлн та бүхэндээ өнөөдрийн өрнөлийг хүргэнэ. За сайн сайхан юу вэ да? Сэн сайхан ихтэй өчтөр нөгөө бөөн шуугин долоон болгоодсэн нэг зодон биш дээ. Зодоо ч юу нэг эмэгтэй хүн нэг хүнийг зодсон, Алгадсан тийм алгадсан тэгээд нэлээд бөө юм болсон да. Тэгээд энэ хэргийг болохоор 42 настай О гэдэг эмэгтэй бол үйлцсэн юм байна. Тэгээд зөрчлийн тухай хуулийг ерөөдөө зөрчсөн. Ямар заалтыг зөрчсөн бэ гэхээр хүний биед гэмтэл учруулахгүйгээр халдаж зодсон гэдэг тийм заалт өгдөг юм. Тэгээд энэ заалтын дагуу 101-жээр буюу одоо 100,000 төгрөгөөр торгох шийтгэл оногдуулсан гэж цагдаагийн газраас мэдээлсэн байна. Тэгээд хохирогч тэр алгадуулсан гэдэг байгаа залуу болохоор 21 настай байсан юм. Хүүхэд байна гэдсэн чинь хүүхэд байна гэж ямар ч тааш насан толхорчсон. Надаас жоох амт биш дээ гэдэг шиг. За манай нөгөө нэг олимпиад аврах Сүрэнжав ба штэ. Сүрэнжав Цахбаа аймагт татсан юм байна. Тэгээд Цахбаа аймгийн удирдлагаас болохоор хүндэтгэл үзүүлсэн юм байна. Тэгээд энэ хүрээндээ болохоор Сүрэнжавд 200 сая төгрөгөөр одоо шангахаар болсон юм. Тэгээд дээрэс нь одоо 24 хүн настайдаа Монгол улсын одоо хөдөлмөрийн баат болсон болохоор эдийн төлөөлөгчдийн хурлаас нь одоо ингээд Цахбаа аймгийн хүндэт иргэн гэдэг одоо цахлыг өгсөн юм. Дээрэс нь Сүрэнжавын нөгөө нэг анхны багш нь одоо Цахбаа аймгийн хүмүүс байгаа штэ. Тэр хүмүүст нь бас 20 сая төгрөгөөр шангахаар болсон нэ. Нэлийн шангасан биз дээ тий. Сүрэн навч юу вэ 24 тавтай охин байгаа шүү. Тий 24 настай. Тэгэхээр бас айгүй залуугаараа бас гоё хүндтэй гоё шагналуудыг авч ийн. Тэгээд энэ шагналынхаа юг сайхан даагаад гоё байхаарэ гэж хэлье. Улам хичээндээ. Тий улам хичээх байхаа манай хүн. За улсын хурлын 13 дугаар тогтоолоор шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэдэг байсан шүү дээ. Тэр газрыг монополи эсрэг газар гэдэг нэртэй болгож өөрчлөгдөж байгаа байна. За манай засгийн газрын одоо бүтэц бүрэлдэхүүний манай засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг 2024 оны 7 сарын 17 улсын хурлаар баталсан байдаг. За энэ хүрээнд бол шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрыг Монгол улсын шадар сайд дор чанарын эрхлэх асуудлын хүрээнд бол тавьж өгсөн байдаг. Тэгээд үүний дагуу монополи эсрэг газар болгон өөрчлөлгөөр болсон юм байна. Одоо нөгөө Цэцгүй аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул билээ. Орон нутгийн сонгуул одоо болох ч байгаа. Тэгээд энэ сонгуул болоход 14 хоног үлдсэн юм байна. Тэгээд өнөөдөр болохоор хууль заасны дагуу одоо өнөөдөр 9 сарын 26 шүү дээ. Нам хэвлэлээс болон бие даан нэрдэж байгаа хүмүүс одоо өрнөлхий гартаж авч байгаа юм ээ. Тэгээд энэ жил болохоор орон нутгийн сонгуульд 2393 тойрог байгуулсан бөгөөд нийтдээ одоо 831 мандатын төлөө одоо 17,000 нэр дэвшигч өрсөлдөөр гэсэн юм ээ. Тэгээд 21 аймгийн 558 тойргийн 751 за сумдын 1642 тойрогт одоо 6922 за нийслэлийн 12 тойрогт 45 дүүргийн 181 тойрогт 318 мандаттай байхаар болсон юм. Ямар их тоо. Бараг 8031 хүнийг сонгоно гэдэг чинь юу гэсэн үг вэ? Ямар их хүн сонгох юм бэ? Би одоо 831 идэвхтэй л оролцоорой гэж 831 гэхээр энэ одоо зүгээр нэр дэвшиж байгаа хүмүүсийн болоо гэсэн чинь мандатын тоо. Тийм мандатын тоо. Тэгэхээр нэр дэвшигчдийн тоо бараг дунджаар 2 дахин их лам байгаа гэж бодож байна. За өргөжлөлн та бүхэндээ цаг агаарын мэдээ хүргэе. Маргааш Улаанбаатар хотод 17 градусын дулаан үйл хэрэг байх юм байна. Тэгэхээр бүгдээр хувцас тохируулж өмсөөрөө өглөө дарах өдөр халууцгаа гэдэг сонголттой удирдал маань үргэлжилж байна. За тэгээд өргөжлүүлээд хүснэгтэр орон нутгийн цаг агаарыг хүргэе. Баяртай.